За, эрхэм хүндэт наадамчид ба эрхэм хүндэт үзэгчид ээ. Дэлхийн улирлын тооллын авдар 17 дугаар журмын хилэн дэх хэмээх модон могой жилийн зуны адаг сарын шинийн 20-ны бэлэгтийн сайн өдөр буюу аргын тооллын 2025 оны 8 сарын 18-ны бэлэгтийн сайн өдөр халхын Сэцэн хан аймгийн Үйцэн вангийн хошуу буюу одоогийн Дорнод аймгийн Матас сумын Буян өндөр багийн нутаг сумендэрлэх Буян өндөр уулын нахилга баяр наадам ийнхүү наадамд зориулсан хурдан шүтлэнгийн уралдаан ийнхүү гарааныхаа төхөөрөмжинд хүрэхэд үндсэндээ нэг 2 км гарантай хугацаа үлдсэн байна. За, хурдан шүтлэнгийн уралдаанд энэ жил жилээ бодох юм бол энэ жил одоо харьцангуй одоо олон нүрээ уралдаж байна. За, энэ өдрийн баяр наадамд 35 шүтлэн бүртгэгдээд ийнхүү одоо ямар ч одоо манай зохион байгуулагчдын зүгээс за сэрвэний хэмжилт байхгүй ирсэн эрхэм хүндэт эрдэмтэн төгс уяачид хурдан хурц хүлэг морьдыг одоо бүгдийг сайхан хүндэтгээд ингээд одоо бүгдийг сайхан мордуулсан ийм өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За, энэхүү наадмыг ерөнхий зохион байгуулагч Дорнод аймгийн Матас сумын Буян өндөр багийн харьяат Чадраа уулын Болдсайхан, за мөн Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат сумын Манлай заан Чадраа уулын Хүрэлсүх нар энэхүү Хүрэлсүх тэргүүтэй Буян өндөр багийн 10 айл энэхүү баяр наадмыг одоо ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байна. За, хурдан шүдлэнгийн уралдаан, даахны уралдаан, хүчит үхэхийн барилдаан зэрэг 93 наадмын төрлөөр энэхүү баяр наадам зохион байгуулагдаж байгаа. За, бидний шууд дамжуулалтыг Дорнод аймгийн Матас сумын Жаргалант багийн харьяат аймгийн алдарт туяач Марвшийн Мөнхсайхан ивээн тэтгэж байлж байгаа. За, аймгийн алдарт туяач Марвшийн Мөнхсайханы ээж Арцдын Марвш гэж одоо Буян өндөр уул зүүн уулаар нутагладаг байсан одоо тийм эрхэм хүмүүний одоо хүү аймгийн алдарт туяач Марвшийн Мөнхсайхан энэхүү шууд дамжуулалтыг ивээн тэтгэж одоо байлж байгаа гэхэд наадамчин олондоо дуулгахад таатай байна. За, ингээд хурдан шандас шүдлэнгийн уралдааныг одоо манай зураглаачийн дуран жоохон татаа сайхан одоо хэд татахгүйгээр тэгээд өөрийнхөө одоо мэдрэмжийг тааруулаад явж байгаараа. За, энэхүү одоо тэр дэлгэцнээ харагдж байгаа цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хүрэн хүрээг манай зураглаачийн дуранди харуулж байна. Дорнод аймгийн Матас сумын Түмэн хаан багийн харьяат тамын ганц хүрэн хүрээ тэр урагшилж байна. Матас сумын Эрдэнэ Бадрах багийн харьяат сумын алдарт туяач Эрдэнэ Батын амар тайван уян савилгыг тааруулсан. Мөн одоо энэ хүгэн морьтой тавиаж хөтөлж байгаа Дорнод аймгийн Матас сумын аймгийн алдарт туяач Дашнамын эх төрийн унаган адуу Дорнод аймгийн Матас сумын Жаргалант багийн харьяат аймгийн алдарт туяач Марвшийн Мөнхсайханы шар гүрээ байна. За, Марвшийн Мөнхсайхан үеэчийн нэр дээр энэ өдрийн баяр наадамд хүлгийн шандас сорж алтан тоосоо өргөхөөр байна. За, энэ зүүн талынхаа гуйны онхорхой дээр Дорнод аймгийн Цагаан овоо сумын Монгол улсын тодон Түүхэн зүйжний Батцоргийн унаган тамгатай 265 номертой мордсон. За, бас л одоо энэ сайхан хүрээ энэ өдрийн баяр наадмын тэргүүн тэргүүн мэгнэнд одоо тархин дурлалтай таамагтай байгаа Дорнод аймгийн Матас сумын дөрөвдүгээр багийн харьяат за Дэмбэр нарангийн Болд баярын халтар хүрээ сая дэлгэцэн харагдаад байна. Мөн одоо наад талд нь сайхан цэнхэр цээжвчийн нэмнээтэй хүрэн хүрээ байна. За, энэ одоо Дорнод аймгийн Хэрлэн сумын 8 8 дугаар багийн харьяат Энх туяагийн Эрдэнэ баярын хүрэн хүрээ байна. Хамгийн цаад талд нь одоо төмөр замын ганц сэлэм гэж одоо манай Дорнодынхан андахгүй төмөр замын ганц сэлэм гэж сумын балбарт яаж ганц сэлмийг ганц бүхийн одоо мөн одоо хүрэн хүрээ орцсон байгаа харагдаж байна. Хэтэрхий битгий оролдоорой, зүгээр нэг тэйбэн дээр сайхан тааруулаад байгаа тэгэл явчих. Хэт оролдоод байх юм бол бас болохгүй. За, мөн одоо хурдан шүдлэнгийн уралдаанд Монгол улсын төрийн далбаатай сайхан цээжин нэмнээтэй хүрэн хүрээ тэр одоо шилгээгээд байгаа байна. Дорнод аймгийн Матас сумын Баян өндөр багийн аймгийн алдарт яаж Найдангийн Цэрэнжавын хүү Эрдэнэ болтын хүрэн хүрээ байна. Энэ сая зах зохион байгуулагдсан арын сайн усны тахилга баяр наадам Монгол үрээ за тэрэнд одоо үрээ мордсон тэрний уралдаанд одоо түрүүлсэн гэж санаж байдаг юм да. За, түүний наад талд нь 13 номертой сайхан хүрэн хүрээ мордсон байна. Дорнод аймгийн Матас сумын Буян өндөр багийн аймгийн алдарт яаж Тогоо хүүгийн хүү Баяр хүүгийн хүрэн хүрээ энэ өдрийн баяр наадам мөн хүлгийн шандас сорихоор мордсон байна. Тэр одоо хамгийн цаадаар 170 хэдэн номертой сайхан за 72 номертой мордсон Буян өндөр багийн Номгийн Ганжигүрийн хонгор хүрээ энэ өдрийн баяр наадам мөн одоо хүлгийн шандас сорихоор мордсон байна. За, Дорнод аймгийн Матас сумын Буян өндөр багийн харьяат Ганбаатарын баяр жаргалын хүрэн хүрээ мордсон байна. Хонгор хүрээ мордсон байна. Өнгөрсөн жил энэ Буян өндөр уулынхаа тахилга баяр наадам байнга айргийн тавд хурлаад энэ жил одоо саяхан зохион байгуулагдсан төмөр замын баяр наадамд айргийн тавд хурласан бас одоо шандастай хурдан хүрээ энэ өдрийн баяр наадамд хүлгийн шандас орохоор мордсон байна. За, энэ дэлгэцэнд харагдж байгаа 222 номертой сайхан хүрээ халзуур байна. Энэ өнгөрсөн жил шар овооны тахилга хоёр наадамд ам үзүүлээд, ногооны овооны тахилга хоёр наадамд мөн одоо ам үзүүлээд, Шуурдай уулын тахилга хоёр наадамд дайрагдсан Дорнод аймгийн Батсумын Жаргалан тогийн яриад Баттөмөрийн Отгонбаярын хүрэн халзан хүрээ. За, энэ өдрийн баяр наадам дээр Эрдэнэ Бадрах хогийн яриад Баатар Батагийн нэр дээр орсон байна. За, мөн одоо энэ дэлгэцэнд харагдж байгаа зүүн талынхаа гуйны онгорхой дээр сартай шандман намгатай 240 номертой сайхан халтар том халтар хүрээ манай зураглаачийн дунд харуулж байна. За, энэ хүрэн хүрээч өнөөдрийн наадамд одоо Дорнод аймгийн Мартан сумын 3 дугаар харьяат Балжин намын Бат огтхын нэр дээр марцсан байна. Сайхан том уртлаг дуугүй хүрэн хүрээ энэ өдрийн баяр наадам дээр марцсан байна. За, Дорнод аймгийн Буян Мартан сумын Буян өндөр багаас одоо олон Эрдэмтэн төгс уяачид төрөн гарсан байдаг. Тухайлбал Монгол улсын манлай уяач Бат-Очирын Цэндбаатар, аймгийн алдарт уяач Цэрэндорж агсан, аймгийн алдарт уяач Чулууны Тогоо хүү, аймгийн алдарт уяач Боосонгийн Энхтайван, аймгийн алдарт уяач Бат-Очирын Будбаатар нарын зэрэг одоо эрхэм хүн. За, ингээд сайхан тойроод очиод ирэхчээ. Тойроод баруун талдаа очиод зогсчээ. За, нарын зэрэг энэхүү Дорнод аймгийн Мартан сумын Буян өндөр багаас одоо олон ийм одоо алдар суурьтай уяач төрөн гарсан байдаг. За, тэгвэл одоо хурдан хурц бүлгээс нь дурдах юм бол одоо Монгол улсын манлай уяач Бат-Очирын Цэндбаатарын тугал яваарай хаа. Тугал ухаа байна. За, мөн одоо Монгол улс Дорнод аймгийн Мартан сумын Буян өндөр багийн аймгийн алдарт уяач Найдварын Цэрэнжавын яруу саарл зэрэг одоо төрөн гарсан байдаг. За, жоохон яваарай хаа. Та ер нь хажуугаар машин мотоцикл ороо сайхан сигналдаа холдуулаад аваарай. За, ингээд За, ингээд хурдан шандаст шүдлэнгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээр ирэхэд бэлэн болсон байгаа харагдаж байна. За, наадлын одоо хэдэн морьдыг сайхан төхөөрөмжинд оруулчих юм бол одоо ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдаан иргэнэ. За, ингээд наадлын манай одоо морь тавиач нар маань одоо ингээд өдрийн наадамд ингээд жил бүрийн наадамд ингээд дэг эвдэх гээд байдаг. За, унаач нар бол ингээд сайхан бүгдээрээ төхөөрөмжинд орчих. Морь тавиач нар ингээд наадам болгоныг ингээд бодиолох гээд байдаг ийм одоо тал ажиглагдаад байдаг. Энэ бас одоо буруу юм байгаамаа. За, ингээд хурдан шандас шүдлэнгийн уралдаан ирэхэд бэлэн болсон байна. Ха нааш болгоорой. Хөдлөгтэй ха наа цонхоо ачаарай. За, энэ өдрийн баяр наадмыг Дорнод аймгийн Мартан сумын Буян өндөр багаараа Чадраавлын бол сайхан сумын манлай зан Чадраавлын хөрсөх шууд дамжуулалтын ивээн тэтгэгчээр Дорнод аймгийн Мартан сумын аймгийн алдарт уяач Марушийн мөгсөн. За, үүхээ удам турдан хөлгүүд гараан дээрээсээ эргэж байгаа мөчийг манай зураглаачийн дурэнд харуулж байна. Дөнгөж эргэнгүүт одоо 222 номертой хамарсан Буян өндөр багийн Цэрэнжаварын Эрдэнэ талдын хүрэн хүрээ энэ дэлгэцэнд харагдаж байгаа Дорнод аймгийн Мартан сумын харьяа ламын гарцын хүрэн хүрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдааны хамгийн одоо за цаад талаар одоо дэлгэцэнд харагдаж байна. За, тэгвэл хурдан шүдлэнгийн уралдааны өнгөтэй 809 номертой хамарсан Дорнод аймгийн Мартан сумын Эрдэнэ хогийн Жүгдрийн Буян жаргалын хангар хүрээ энэ өдрийн баяр наадмын шүдлэнгийн уралдааны аман хүзүүн дээр гарч ирсэн бол аймгийн 3 дахь Мартан сумын аймгийн алдарт яа Нэмийн хэлтэрийн унган адуу Дорнод аймгийн Мартан сумын жаргалан тогийн яриад Марвшийн сайхны шар хүрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдааны ойргийн 3 дахь гарч ирсэн юм шиг. Түүний цаашаар одоо саяхан байгуулагдсан төмөр замын баяр наадам айргийн тавтагдсан. Өнгөрсөн жил Буян өндөр багийн тахилга баяр наадам бага айргийн тавтагдсан. Буян өндөр багийн Монгол улсын аварга аварга адуучин Ганбаатарын баяр жаргалын хангар хүрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдааны айргийн дөрөвдүгээр нэгэн шурлаа. Өнгөн дээр 217 номертой хамарсан эмэгтэй хүүхэд үзсэн сайхан халдвар хүрээ гарч ирсэн юм шиг байна. За, тэгээ сайхан явж байгаа. За, өнөөдрийн хурдан шүдлэнгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжинд эргээд үндсэндээ нэг километр хагас авсан гэж байна. За, ингээд авчээ суугаад ахын өрөөнд харуулаа. 217 номер чинь бүртгэл дээр бүртгэгдээгүй өрөө байна. За, ингээд хурдан шандас шүдлэнгийн уралдааны тэрэгний дөрөв хүрээ арын өрөөнүүдээс за морь дөнгөж эргээд одоо тавьж байгаа харагдаж байна. За, ингээд хурдан шүдлэнгийн уралдааны айргийн тал дээр сайхан хүрэн хүрээ орж ирлээ. За, энэ одоо Дорнод аймгийн Чойбалсан сумын Хэрлэн сумын харьяат за Эртвэгийн Эрдэнэ хоёрын хүрэн хүрээ айргийн дөрөв дээр айргийн тав дээр мөн одоо Дорнод аймгийн Баян түмс Мартан сумын дөрөвдүгээр аягаар Дэмбэрэл нарангийн болд хоёрын халдвар хүрээ айрг 6 дээр урагшлаа. За, ингээд авчраад тэгээ сайхан 130 суугаад байгаарай. За, наа дээрээ тогтож байгаарай. За, энэ эднийхээ хэдэн хүрээнийхээ өнгөн дээр урагшлаарай хаа наа дүүрдийг яваад байгаарай. За, энэ хэдэн хүрээнийхээ өнгөн дээр 238 номертой 238 номертой сайхан урагшилж байна. За, 188 номертой гарсан сумын алдар зураас ганц хэдэн ганцны халдвар хүрээ энэ хэдэн хүрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн бол хамгийн наадаар 222 номертой гарсан Цэрэнжавын Эрдэнэболдын хүрээ. За, энэ одоо сайхан ахаа гэдэхгүй шүү дээ. Энэ дөрөв хүртэйгээ зэрэгцээд байгаа. За, Монгол улсын эрдэм гишүүн асан Аянгагийн болор чулууны онгон адуу за. Эцсийн үеийн бараалан Эрэлтэн баяраад орон шүтэнгийн уралдааны за үндсэндээ 5 руу 1 гэж урлаа. За энэ одоо яагаад хөтлөд байгаа юм бол та. За 265 номертой мордсон энэ баяр наадам дээр одоо Тэмдэрлэл орны мод үеийн халдвар өрөө хөдлөөд одоо унаачин загасаар байгаа тавьчих шиг байна. За урдан шүтэнгийн уралдааны за 7 дээр 266 номертой мордсон Дорнод аймгийн Батсумын Эрдэнэ сумын харьяат Эрт хоёрын Эрдэнэ хоёрын гүрэн өрөө энэ өдрийн баяр наадмын хурдан шанас шүтэнгийн уралдааны 6 7 дээр гарч ирсэн. За нэг урагшлаа. За 238 арагшлаараа арагшаа дугаас 238 номертой сайхан мөн одоо хонгор өрөө энэ өдрийн баяр наадам дээр гараад ирж байлаа. За энэ хонгор өрөөс өнөөдрийн наадам их сайхан тархин дурдахаараас морь дөнгөж дөрмөө сайхан тархин дээр гараад ирсэн. За морь дөнгөж зуларч уралдаад байсан Ганбаатарын баяр жаргалын хонгор өрөө жоохон зөлөн саараад арагшилсан бол за тэгээ 04 номертой Буян өндөр багийн төвшин төвшин бар өрөө урагшиллаа. Гацуудар зулдаад байсан гол барангийн одоо гол хоёрын хүрэн өрөө түн уралдалт одоо аяг тэргийн эд хоёрын өрөө арагшиллаа. За хамгийн наадлаа Матар сумын Түмэн хамбагаараа хамгийн ганцхан өрөө урагшил хүрэн өрөө урагшиллаа. За сумын албан дээр Эрдэнэтийн амар таваа ерөөсөө таарсан. Хамгийн цаадаар 052 номертой Дорнод аймгийн Матар сумын Жавхлан түгээр Өргөн багийн Баатар зэргийн хонгор өрөө урагшиллаа. За энэ хонгор өрөө одоо баг наадам хоёр айрагдсан байгаа. Хавар хүүхдийн дахинд нэг айрагдаад за өнгөрсөн жил даахандаа агийн овооны баяр наадам нэг айрагдсан. Бас их одоо хямдастай хурдан байгаа. За нэг урагшаа суунаа. Барай арай удаг учраас одоо арын мордуудыг сайхан ялгадаггүй ингээ харуулаар явна. За арын хэдэн өрөөг нэг сайхан хар хар алаг өрөө орж ирдэг гэсэн байна. Сумын алдар дээр Сүхбаатын хатийн хар алаг өрөө наа тэгээ зэрэгцээд явж байгаараа. За 222 номертой амарсан Тэрэн Эрдэнэ өрөө өрөө урагшиж байна. За энэ одоо сумын алдар дээр Чинбатын Мацангийн хоёр садган тааруулсан хоёрын толгорын хонгор өрөө. Энэ одоо Дорнод аймгийн Матар сумын хаяа Түмэн хамбагаар Бам бүгдийн хамтны хоёр садган тааруулсан Балжин нэмийн Бат багцын хүү. За Балжин нэмийн Бат багцын хүү чин билээ дээ. За тэдний хүүгийн нэр дээр тавьсан өрөө байна. За түүний ард талд 034 номертой мордсон Саран тэргийн Анхбаатарын хонгор өрөө урагшиллаа. За энэ хүрээ халзан өрөө нэр харуулаа. За тэгээ урагшлаа. За энэ Дорнод аймгийн Матар сумын Баян хангаа баг за Жаргалан тугаар сумын харьяат Баттөмөрийн Отгонбаярын үеэс ойлгон тааруулсан Баатар төчийн Батагийн хүрээ халзан өрөөг манай судлаачийн дунд харуулж байна. За ингээд урагшлаа тархиныхаа өрөөг харууллаа. За ингээд үндсэндээ 24 5 явж байгаа өөрөөр явж байгаа өрөөг одоо манай зураглаачийн дунд харуулаад өнгөрлөө. За ингээд таван орлоо харааны хөрөмжөн дээрээс эргээд 3 4 км-ийн 145 номертой халын өрөө энэ өдрийн баяр наадам хурдан шанас шудлангийн уралдаан Баттогтын дүүрэн баярын хүрээ өрөө. За хүний наадам гол хоёрын хүрээ өрөө галзуурч болж байгаа жоохон бэлэр дараа гарчилсан байгаа ба. За 285 номертой 65 номертой Эрдэнэ Эрдэнэ хоёрын хүрэн өрөө түүний наадам 222 номертой Цэрэнжив Эрдэнэ хүрэн өрөө за тэгээд энэ хэдэн өрөөний ард Батан сумын Баян өндөр баг яраад Монгол Улсын баяр жаргалын түүний цаад 12 номертой болсон хонгор хазуура Тэргийн цог өндөрийн хонгор хазуура сумын алдар Сүхбаатын хотын өрөөр хараал өрөө түүний наад сумын алдар Эрдэнэтийн амар тайвны үе солиход гарсан тамийн ганцгүй өрөөр түүний ард талд 04 номертой болсон сайхан бор өрөө гараад ирсэн бор өрөө за түүний цаад 052 номертой болсон Батан сумын жаргалан тогийн Ууган баярын баатар зэргийн хонгор өрөө түүний наад 280 188 номертой болсон хонгор өрөө гараад ирсэн байгаа даа. За ганц хэлний хээр өрөө гэсэн байх. За энэ дээр 238 номер шиг бүдгэлдээ дээр байхгүй өрөө. За ингээд сайхан урагшлаа. Энэ одоо гам болтон Наранбаяርን өрөө солигон тааруулсан чадварын болцооны хонгор өрөө бараг л нэг. За Ганболдын Наранбаяр өрөө чинь өрөө солигон тааруулсан энэ өдрийн баяр наадмын ерөнхий зохион байгуулагч Чадварын болцооны хонгор хонгор өрөө энэ өдрийн баяр наадмын хурдан шамбас Төвдөнгийн уралдааны 6 дахь гарч ирсэн бол дунд талд Ууган баярын баатар зэргийн хонгор өрөө түүний цаад жүвдрийн баян дээр болохоор хээр өрөө гэсэн гурван өрөө тархиныхаа өрөөнөөс за 50 м хэрэгээс салсан байна. За урагшлаад байгаарай. За хурдан шамбас шүдлэнгийн уралдааны хайргийн дүр дээр Матан сумын Эрдэнэ Баатар багийн жүвдрийн баян жургын хонгор өрөө гараад ирсэн байна. За Жанцангийн 9 гэрэл гэж одоо охин тоглож байгаа. Айргийн 3 дахь гарсан цагаасаа эхэлж сайхан тоглолтод оролцсон орон тайван Төрлөн сумын араас сумын алдарт яаж ганц сэлмийн хүү ганц үгийн халтар өрөө 3 дээр байна. За ингээд урагшлаад сайхан тархиныхаа өрөөг харуулъя. За тархины хоёр өрөө өнөөдрийн наадамд одоо үнэхээр түрэг гараад ирсэн байна. Манай машины жолоо сайхан биш жолоо сайхан тархиныхаа өрөөг харуулаад байгаарай. За айргийн 3 дээр орон тайвны Эрдэнэ сумын араас ганц сэлмийн сумын алдарт яаж ганц сэлмийн хүү ганц үгийн одоо за замаасаа гараад арийнхан өрөөг тосроо. За ингээд баян өндрүүдэн элбэг хоёр наадам зориулсан хурдан шамбас шүтлэнгийн уралдааны аман хүзүүн дээр орон тоймын Матар сумын аймгийн алдар туяаш Ташнарын хэвтрийн унган адуу Жаргалан тугийн аймгийн алдар туяаш Марвшин мөг сайхны за шаргуур аман хүзүүн дээр өнгөн дээр Дорнод аймгийн Эрдэнэ сумын. Харьяат Монгол Улсын хэрдэн гишүүн асан Авармаагийн Болор чулууны унаган атуу Доржсайханы улсын бэлэн борлогоор өнөөдрийн наадмын хурдан чанад шүлэнгийн урдаанд хөдлөөд гараад ирсэн байна. Энэ борлог өрөө чинь Марш нарлогийн жолсны мэндсний 30 жилийн баяр наадамд одоо хасагдсан өрөө, за хэмжээний удаа хасагдсан өрөө өнөөдрийн баяр наадам дээр буян өндөр уулын тахилга баяр наадмын цаахан хөдлөө гараад ирсэн байна. За аман хүзүүн дээр нь өнгөрсөн жил Баруун таймгийн Матсан бүлгийн байгууллагын түүхэн бараа алдар 100 жилийн баран баяр наадамд айргийн 3 хурлаад, за аймаг байгуулагдсаны түүхэн бараа алдарт 93 жилийн баран баяр наадамд 9 хурласан бага наадамд олон гаралж түрүүлсэн чандастай хурдан өрөө энэ өдрийн баяр наадмын хурдан чандас за шүдлэнгийн уралдааны аман хүзүүн дээр байна. За нэг арагшаа суугаад арийнхаа өрөөнүүдийг сайхан харуулъя. За тэгээ сайхан явж байгаа. Ер нь одоо сайхан барилдгаа зэрэгцээл бол ер нь бол боломж юм. За айргийн 3 дээр Дорнод таймгийн Эрдэнэ сумын харьяа сумын алдар байж төмөр замын ганц үлэн гэж одоо манай Дорнодын албан андахгүй хурдан гүрэн мөртөө тэдний унган атуу ганц хүн хүүгийнх нь дээр марсан газар айргийн 3 дээр гарч ирсэн бол за Дорнод таймгийн Баатар сумын Буян өндөр багийн чадвар зэрэгцэн яваарай. Чадраа улсын болцооны хонгор гарч ирсэн байна. За чадраа улсын болцооны энэ өдрийн баяр наадмын ивээн тэтгэл яаж явж байгаа. За Гамболдын 12 гэж өнөөдрийн баяр наадмаар өрөө солион таарсан байгаа. Хавар зохион байгуулсан хүүхдийн үсний найранд нэг аман хүзүүн сурталсан бол шамстай хурдан өрөө баг наадманд баг одоо хоёр ч баг орсон баг та. За өнөөдрийн шууд дамжуулалтын ивээн тэтгэгч Дорнод таймгийн Батар сумын аймгийн алдар зүйш Маравшин нэг сайхан шууд дамжуулалтын ивээн тэтгэж байж чамж байгаа. Бид наадмын олон байгууллагаар таатай байгаа. За 5 5 6-ын өрөөгөөс харуулъя. За ингээ хурдан шанд шүлэнгийн уралдаан 7 8 км-ийн алсын шанд ирсэн. За айргийн 5 дээр Матан сумын жаргалан дээр Ууганбаярын Баатар зэргийн хонгор өрөө. За 6 дээр Чүвдэрийн Буянжаргалын хонгор өрөө. Маш боцыг л одоо яаж юм бэ? За 6 дээр цонхоо хаагаарай. За Чүвдэрийн Буянжаргалын хатар өрөө орж ирж байна. За Чүвдэрийн Буянжаргалын хонгор өрөө өмнө дээр 6 дээр гарч ирсэн байгаа. Араас одоо сумын албан Сүхбаатарын адигийн хараад өрөө түүний ардаас нь тамийн ганц за тамийн ганцгүй хүрлээр хүрээ алаг өрөө түүний ард нь дөрвөн номерсон төгсөн борлог хүрээ гэсэн дөрвөн өрөө за 6-гийнхаа өрөөний үндсэндээ 50 м зайтай салсан байна. За ингээд сайхан дотор явж байгаа. За хурдан шанд шүлэнгийн уралдааны айргийн 5 дээр за 6 дээр Бүгдийн Буянжаргалын хонгор өрөө за айргийн 5 дээр Цэнгэлмаагийн зогсоогийн унж холдож байгаа Матар сумын жаргалтын дээр Ууганбаярын Баатар зэргийн хонгор өрөө бага наадамд хоёр харагдсан чандастай хурдан өрөө өнөөдрийн баяр наадмыг за үндсэндээ нэг айргийн 5 дээр гарч ирсэн байна. За урагшлаарай айргийн 4 дээр за чадраа уулын болцооны хонгор өрөө айргийн 3 дээр тав сэлмийн ганц сүхийн хатан өрөө гэсэн хоёр өрөө хоорондоо байгаа. За ингээд тархиныхаа хоёр өрөө дээр очъё. За ингээд хурдан чандас тархи шүлэнгийн уралдааны тархины хоёр өрөө үндсэндээ одоо за арынхаа өрөөнүүдээс нэлээд холзорсон байгаа. Сайхан бишиж очиж байгаа хоёр нь тархины хоёр өрөө харуулдаг байгаа. Баруун тэмдгийн Матар сумын Буян өндөр одоо чадвар Буян өндөр шүлэнгийн уралдааны тархины хоёр өрөө за борлогоор дөрвөлж аман хүзүүнд нь Марвшин мөнгө сайхны шар бүрээ аман хүзүүнд дурдлаа. Аймгийн алдар. За тэгээд зогсож. Хоёулаа одоо интернетээс ингэж гэтэн гэж ордог юм одоо буруу юм та. Жоохон арагшаа болоод ухарч. Бууж болохгүй шүү. Хүүхэд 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 хүүхэд. За ингээд зогсож. Айргийн 3-т чадраа уулын болд сайхны хонгор үрээ. За тэгээ болно. Айргийн 4-т ганц сэлмийн ганц сүхийн хатар үрээ. Айргийн 5-т ууган баярын баатар зэргийн хонгор үрээ гэсэн таван үрээ энэ өдрийн баяр наадамд тархины таван үрээ арын өрөөнөөс за 50 м хэрээдээс салсан. 6-т одоо жүгдрийн Буянжаргалын хонгор үрээ 6 их сайхан тархинд дурлалаа. Жүгдрийн Буянжаргал байсан. 7-д Сүхбаатарын адигийн за халтар үрээ 8-д энэ 218 мөртөө араас орж ирсэндээ сайхан халтар үрээ 8 дурдлаа. За 9 дээр энэ одоо тамийн ганцгүй хөрөө үрээ хурдлаа. 10 дээр за энэ Эрдэнэ болтын хөрөө үрээ 11 дээр Буйгийн цол өрнөхийн хонгор алз үрээ 12 дээр 13 дээр Батмөрийн Отгонбаярын хүрээ алз үрээ 14 дээр 108 тоо марцсан. За Энхболдын сумын алдарт яач Энхболдын хүрэн үрээ. За ингээд хурдан шандас шүлэнгийн уралдааны үндсэндээ 10 хэдэн үрээ тархиныхаа мордноос одоо 200 м хэрээдээс салсан. Ингээд буян өндөр уулын тахилга баяр наадам зориулсан хурдан шүлэнгийн уралдаан бүлээнгүй сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. За ингээд эзэн үеийн. Одоо түрүүлж аригдсан морьдыг эзэн үеэстэй та бүхэндээ уулзуулнаа. За гэж. За ингээд таслахгүйгээр явж. Тэ. Машинаас холдохгүйгээр. За ингээд хурдан шаналс шүдлэнгийн уралдаан газар газраас хурдан шаналс 35 шүдлэн бүртгэгдсэн байгаа. Бүртгэгдэж гарааныхаа 6 дээрээс бүдлэнгүй сайхан яригдаж барианд орж за буян өндөр баг яриад өлзий хоёрын борлог үрээ түрүүлсэн байгаа. За шарга хүрээн дээрээ тэгээ зогсож барай. Хоёул ер нь ойрхон яваад тий. Тий, тэгээд л ер нь ойрхон бид хоёр ер нь наашаа татаал явчих. За, мөнх ер нь наашаа эргэчээр байх. За, нааш эргэж. За, энэ өдрийн баяр наадамд одоо шууд дамжуулалтын хэвээнд хэвтэж байгаа байж байгаа одоо аймгийн алдар дууч Маравшийн мөнх сайхан шаргатай хаман за үзэгч одоо Аа. Би мартсан аймгийн алдар шарга хүрээнийхээ удам Аа, тэр бас аймгийн алдар дээр аймгийн алдар дээр төр бас тэр үеийн онгоо. За, энэ өдрийн баяр наадамд ер нь буян өндөр уулдаа ирж оролцож байв уу? Ямар амжилттай хүрч байв уу? Аа, би өмнө жил нь олон жил сайхан ирж оролцсон. Ноднин өнцөө ирж чадаагүй болоо. Тэгээ өмнө жил сайхан орж олон айг дөрөв зөндөө сайхан авч ирсэн би. Таны ээж одоо энэ буян өндөр зүүн уулаар нутагладаг байсан гэсэн тийм ээ. Тийм, миний ээж одоо өвөг дээд нь энэ нутгийн хүн байна. Миний ээж өөрөөс хүүхэд байхдаас зүүн Матаа уул буян өндрийн намрын нутаг байсан. Миний яг дээд үеийн нутаг байгаа маа тэгээд. За баярлалаа, олон олон сайхан хариг аваарай. За баярлалаа. За шууд орцгоо очиж. За ингээ хурдан шаналал шүдлэнгийн уралдааны түрүү магнаад буян өндөр баг яриад Өлзийн хоёрын борлог үрээ энэ өдрийн баяр наадам сайхан түрүү магнаад хурдлаа. За уяа чинь хаана? Борлог хүрээний нааш эргэж байгаа. Аа тэгэж. За баяр хүргэе, энэ өдрийн баяр наадамд борлог хүрээгээ сайхан түрүү магнаад хурдлаа. Үзэгч олон өрөөд. За баярлалаа. Намайг Домтомыг утсан байна. Тунгалгийн отгоо гэж байна да. За борлог хүрээ ямар удамтай хүрээ вэ? За энэ манай Хаянгагийн болор жаргал болор чөлөө ахын маань өөрийнх нь улсын бүсэд хоёр орсон хараалга ялдаргааных нь үр. Эцэг нь юунд одоо манайхан дордороо мэдэн да. Дэмбаа ухаа 10 сая ухаа гэж ухааны төл гүнээс гарсан ийм үр байна да. За энэ өдрийн баяр наадамд одоо баяр наадам ямар хуу болж байна? Сайхан баярын сэтгэлээ аваа. Өө сайхан байж тээ 2 жил дараа л бас өрөө түрүүлэглээ. Өнгөрсөн жил хонгор үрээ. Тий, хонгор өрөөгөө түрүүлсэн. Ер нь сайхан байна да. Энэ Донотхон компани захирал миний найз Доржохны Өлзөө хоёр гэдэг. Найз минь өрөө байгаа маа. За баярлалаа, олон наадмаа сайхан түр аваарай. За баярлалаа. За баяр. Одоохон яваа. Өө чи хэд орлоо? Энэ бол ороогүй лөө. Наа чи 6. Болдоохын онгор үрээ. Одоо онгор үрээ энд байгаа. За ингээд Дорнод аймгийн Матан сумын Буян өндөр багийн нутаг сүндэрлэх Буян өндөр уулын тагилаг баяр наадам за өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За энэ жилийн хувьд бол одоо хүн зон цугласан ийм сайхан наадам болж байна. Хурдан шаналал шүдлэнгийн уралдааны айргийн гуравт одоо Чадраавлын булз сайхны хонгор өрөө. За. За нааш яригч. За хурдан шаналал шүдлэнгийн уралдааны энэ өдрийн баяр наадам хонгор үрээ сайхан. Өө. Хонгор үрээ ямар Төдий. Эх нь манай Сэрдамбай Наранбаатар гэж манай найз хонгор. Бага наадамд бас хоёр шааригдсан байх тийм ээ. Тийм, өмнө хоёр орсон гэсэн. Тийм, өнөөдөр сайхан гурав орлоо. Таны хувьд одоо энэ буян өндөр уулын сайхан ерөнхий зохион байгуулж байгаа хүн байна. Баярын сэтгэлээ болж байгаа юм. Өө тэгээ энд хорон цугласан буян өндөр багийнхаа нийт дэргэд уугуул суугуул над иргэддээ бас баярын мэнд хүргэе. Тий. Тэгээд буян өндөрчүүдийн маань бас ухаан саруул мэлмий тунгалаг зан сайхан байх болтугай гэж хэлсэн ерөөе. За баярлалаа. За баярлалаа. За. За ган сэлмийн ган сүхийн халтар үрээ. Uuganбаярын Баатар зэргийн хонгор үрээ. Арийн хашаад олчихлоо. Ард. Энэс урдуур л байгаа юм шиг байна. Зүгээр бараг зүг баруун урдуур. За ингээд хурдан шанал шүдлэнгийн уралдааны айргийн тавд Матан сумын Жаргалантугийн яриад Ууганбаярын Баатар зэргийн хонгор хүрээ. За айргийн тавд хурдласан байгаа. За ингээд одоо энэ өдрийн баяр наадамд айргийн гашаа одоо хийгээгүй учраас ингээд морьдуудыг ингээд хайж олоод ингээд та бүхэндээ оёчдын одоо сэтгэгдлийг хүргэж байна. Тэр мөн. Тэр бүр баруун дээр. Тэр бүр баруун дээр баг шиг. За жил бүр Дорнод аймгийн Матан сумын Буян өндөр уулын тахилга баяр наадам намрын дунд сар зохион байгуулагддаг бол энэ удаагийн Буян өндөр уулын тахилга баяр наадам за зуны сүүл сард ингээд ийхүү сайхан үлэн дэлгэр зохион байгуулагдаж байна. За хурдан шанал шүдлэнгийн уралдааны айргийн дөрвийн үрээг одоо манай зураглаачийн түрүүнд сайхан уяжтай ярьслаа. Яриа өгч. Хэлчих. Наашаа эргэж. За ингээд одоо Дорнод аймгийн Хэрлэн сумаас ирж энэ сайхан халдвар үрээ авдаг үзэгчид За намайг Дорнод аймгийн Хэрлэн сумын Ганцзэлмийн Гансүх гэдэг залуу байж. За халдвар үрээ ямар удамтай үрээ? За халдвар үрээ Дорнод аймгийн Булган сумын яриад аймгийн алдарт үе чулуун дээр гэж миний үеийнх юм. Үрээ. Хавар над дээр ирсэн. За 3 4-нд ямар амжилт үзүүлж байна? Сая төмөр зам дам үзүүлээд улсын бүсэд нэг 10 өдөр тавиад Хавар аймгийн бүсийн 6. Тий, тэгж л. Өмнө таны хувьд энэ домог дээр ирж наадаж юу? Үгүй, анх удаа ирж наадлаа. Ямар болж байна? Баярын Сайхан болж байна. Угаагаад сайхан болоод сайхан болж байна доо. За баярлалаа. За баярлалаа. Баатар зэргийн хонгор хүрээ. За энэ өдрийн баярын наадмын хурдан шаналал шүдлэнгийн уралдааны айргийн тавд Матан сумын Жаргалан багийн яриад Ууганбаярын Баатар зэргийн хонгор хүрээ айргийн тавд хурдлаа. За хонгор хүрээний хувьд одоо хавар нэг зохион байгуулагдсан бага наадамд айргийн тавд хурдлаад өнгөрсөн жил даах агийн вагны тахилга баяр наадамд айргийн бас одоо шаналцтай хурд өөр байх. Хойгуур нь тойрох байх. Нэрж байхгүй. За тэгээ явж. За энэний дараа хурдан шаналал шүдлэнгийн уралдааны дараагаар дааганы уралдаан зохион байгуулагдана. За дааганы уралдааны дараагаар одоо хүчил үхийн нэгэн даваа эхэлнэ. За ингээд энэ өдрийн баяр наадамд олон хурдан хурц хүлгүүд Дорнод аймгийн Булган сумаас, Дорнод аймгийн Хэрлэн сумаас, Дорнод аймгийн Халхвал сумаас, за мөн Дорнод аймгийн Матан сумын 6 багаас нарын зэрэг одоо энэхүү баяр наадамд за хурдан хурц хүлгээ сойж ирсэн эрдэхэнэ хүндэт эрдэмтэн төгс үеичд аюуны өмнө одоо баяр наадмын мэндчилгээ дэвшүүлье. За энэхүү баяр наадам дээр одоо хотоос урилгаар Монгол улсын гавьяат жүжигчин Энхсүх, соёлын дөрвийн ажилтан Хүрэл Чулуун нар одоо ая дууны цэнхэр хадаг өргөсөн байгаа. Тэр хойно байна даа. А энд байна. Уяч нь энд байна. Уяч хийсэн яриавч туу. Яриа үг хаашаа явчих юм. Яриа үг. Яриа үг. Өрөөргөө. За энэ өдрийн хувьд одоо хурдан шанал шүдлэнгийн уралдаан яг салхин өөдөө бас одоо тэвчээр шалгасан ийм сайхан наадам боллоо. За ингээд хурдан шанал шүдлэнгийн уралдааны айргийн тавын хүрээний уяачийг одоо эзэн уяачийг сэтгэгдлийг сонсгоно. За ингээд баяр хүргье. Буян өндөр уулынхаа хамгийн хүрээ айргийн тавд. За наа Жаргалан тугийн залуу байж Ууганбаярын Баатар зэрэг гэдэг. Хүрээ ямар удамтай хүрээ вэ? За энэ Дорнод аймгийн Булган сум яриад Эрдэнэ Эрк гэж миний найз унгаа одоо тий. Манай Жаргалан тугийн одоо жоохон бөөжий гээд ахаар минь дамжиж ноднин сарваа над дээр ирж оёдож ирсэн. Нөдлөө даагандаа явандаа харагдаад өнөө нэг бага наадамд харагдаад. За залуу үеийн буян өндөр ууланд айраг авч. Би 2016 онд өөрөө Унаат байхдаа хамгийн сүүлд ирж оролцож байсан. Тэрнээс хойш ирж оролцож байгаагүй. Өнөөдөр хонгор хүрээтэйгээр сайхан оролцож арай өгсөнд баяртай байна. За, баярлалаа. За, баярлалаа. За, ингээд Дорнод аймгийн Матан сумын Буян өндөр багтанд цэмдэрлэх Буян өндөр уулын тахилга баяр наадам зурагс урдан шүдлэнгийн уралдаанд Дорнод аймгийн Матан сумын Буян өндөр багийн арай Тунгалгийн хот хүүгийн оюун савилгаанд тааруулсан Доржсайханы өлзийн хоёрын орлог үрээ түрүүлж аман хүзүүнд Матан сумын Жарлан багийн арайт Марушийн үг сайхны шаргал үрээ айргийн гуравт Матан сумын Буян өндөр багийн арай Чадраавлын Болдсайханы хонгор үрээ айргийн дөрөвт Дорнод аймгийн Эрлэн сумын арайт Ган сэлмийн Ган сүхийн өрөн үрээ халтар үрээ айргийн тавд Матан сумын Жарлан багийн харьяат Ууган баярын Баатар зэргийн хонгор үрээ тус тус уралдаж буйсан эзэн наадамчин болон баясгалаа. За, ингээд хурдан шанц дааганы уралдаанаар та бүхэнтэйгээ эргээд уулзъя.